Чимээ алтарад байсан Эрдэнэ төлөврийн талаарх шинэ мэдээ өнөөдөр анхаарлын төвд орж баггүй яриа үсгээд байна. Эрдэнэ төлөвөр Лондоны арбитр дээр ялагдал хүлээж Өмнөд Африкийн Стандарт банкнд 100 орчим сая Америк долларын өр төлхөөр олжээ. Өнгөрсөн хугацаанд Эрдэнэ төлөвөр хэд хэдэн удаа давж залсан ч ялагдал хүлээж Стандарт банкнд 51 сая Америк доллараас гадна энэ үнийн дүнгийн хүү, алтан, торгул зэргийг нэмж төлхөөр болсон гэдгийг хөлзөө дотоод хэргийн сайд нэмдэрж мэдгдсэн байна. Сүүлийн 5 жилийн хугацаанд арбитраар явж ирсэн Эрдэнэ төлөвлөрийн маргаан эцэслэгдэж Монголын тал давцаалдах эрхгүйгээр ялагдал хүлээжээ. 2013 онд Өмнөд Африкийн Стандарт банк Джастин Батхүү баталгаа гаргасан Эрдэнэ төлөвлөр нарыг хариуцагчаар татаж 109 сая Америк долларын төлбөр нэхэмжилсэн юм а. Харин арбитрийн шүүх Эрдэнэ төлөвлөрийг Стандарт банкнд 51 сая Америк доллар төлөх шийдвэрийг гаргасан юм а. Үүнийг эсэргүүцэж хэд хэдэн удаа Эрдэнэ төлөвлөр давцаалсан ч ялагдал хүлээжээ. Гэтэл Стандарт банк арбитрийн шүүхэд дахин хандаж 2013 оноос хойш арбитрийн маргаанд зарцуулсан зардал, үндсэн зээлийн хүү, торгул алтан зэргийг 51 сая Америк доллараас гадна Эрдэнэ төлөвлөрөөс нэхэмжилсэн байна. За үүнийг шүүх хангасан гэж байгаа юм аа. Шүүхийн шийдвэрийн биелүүлэгтэй холбогдсон алдаг хүү энэ төр гэдэг юмнууд байдаг. Тэрний талаар цаашдаа ярилцэргийг ийм шаардлагууд байгаа юм байлаа. А яг тэр бүтэмжилсэн байсан гэдэг бүгд худлаа. Стандарт банкны арбитрийн маргаанд зарцуулсан зардал, хүү, торгул, алтан зэрэг нь 40 гаруй сая Америк доллар болсон гэгдэж байна. За ингээд Эрдэнэ төлөвлөрийн төлөхөр 100 орчим сая доллараар хэмжигдэж байгаа маа. Үйлдвэр шүүхийн шийдвэрийг биелүүлээгүй хоног алдах тусам алтан тооцож төлөх мөнгөний хэмжээ нэмэгдэж асуудлын түндэгдэж байгаа. За харин хууль зүйн дотоод хэргийн сайд Стандарт банкны талтай хүү алдангийн асуудлаар ярилцахаар ажиллаж байгаа гэх тайлбарыг өглөө. Ер нь 51 сая долларын зээлийн асуудал байгаа. За 51 сая долларын зээлийн асуудал бол хүү торгуультайгаа одоо хүү торгуульт торгуул нь нэмэгдээд 102 сая орчим доллар бараг энэ чинь сардаа 800 сая долларын асуудлын хүү торгуулийн асуудал нэмэгдээд байгаа юм байна л дээ. Гэхдээ энийг бол мэдээж 101 сая доллар ч одоо юу төлөх нь хаашаа. Гэхдээ бид бол бас хариуцж байгаа одоо банкны нөхдөдтэй нь бас ярилцах буцаад одоо бас 51-ээс дээш доошоогоо бас ярилцах асуудлууд бас байх л болох гэж би бодож байна. Энэ чинь бас хатуу тогтсон зүйл биш шүү дээ. Ер нь бол харилцан ярилцж байж бас ойлголцож асуудал шийдэгдэх байх гэж би бодож байгаа. Албан ёсны мэдээллийг үйлдвэрийн удирдлага хийнэ. А тэгэхээр ихтэй би нэг л зүйлийг тодорхой хэлье. А Эрдэнэ төлөвлөрийн хэвийн үйл ажиллагаанд альва нэг одоо сөрөг үр дагуул энэ дээр огт байхгүй гэдгийг хэлье. За харин 2009 онд Эрдэнэ төлөвлөрийн 51% барьцаалж зээл авсан Джастин Батхүүгийн асуудал цагдаагийн газар эрүүгийн хэрэг үүсгэж шалгаж байсан бол одоо авилгатай тэмцэх газар дээр шалгагдаж байгаа гэсэн юм а. Өнөөдөр олонний анхаарлын төвд ороод байгаа